Hi guys. Hi guys. Одоо хэзээ болж ийнэ гэж бодохоор штэ. Хэд болж байгаа вэ? 5:30. Тийм хаа. Би тэр маск тавьсан. Аа. Би тэр аймар эрт сэрсэн. Би одоо нэрэл орж сайхан ус мүсээ хоол. Үгүй штэ. Тэгээд нөгөө найзтайгаа Хойлоо үсээ байгаа штэ. Аа, тийш үсээ байгаа штэ. Хойлоо 5:31 болж байна. Хойлоо маск хийж болоо. Тэгээ болон маск болонгуут тэгээд маск болонгуут тэгээд үсээ угаа дараа хоолоо идээд. Дараа хоолоо идээд. Тэгээд яг вэ? Тэгээ мэдээж найзтайгаа уулзсан штэ. Хэлж үү. Аа, одоо бид хоёр нэг манай нэг тэгээ манай нэг найз орж ирнэ. Босъё. Яа, бид хоёр юм таньж. Ороо. Тэгээд My My халат. Тамлин дээр бүр гიშгээд. Нэ ингээд. Яа,Янга ислаа. Oh fuck. Oh fuck. За. Шүрл халат юм. За, би бол таарахгүй л та. Миний халаад бол зүгээр л энэ хүмүүд. Оо мэ усанд үсээ угаах юм чинь. За ойлаа. Өмдөө өмсч. Юу өмсөх юм? Энэ нөгөө шүдэггүй өмдөө өмсч. Төс. Гэсэн өмсөр. За, чи өмсөөд харлаа. Ээж ээж. За юу вау. Ямар дулаахан байна. Алгаа. Би өлтөж өглөө. Мм Тэр Үгүй. За, ямар ч энэ хэдүүлээ бүр маш амжилттай эдний аваг сэрэхгүйгээр маш амжилттай гарлаа гэж..